Ард эрдийн дунд маш хүлээлттэй байсан нийгмийн даатгалын одоо багц хууль бол орж ирж байна. Тэгээд яг үндсэндээ бол энэ шинчлэл гэсэн одоо нэрэндээ бүрэн агуулгаараа бол бас утга учиртай утга учир дутагдaltaа байна гэж бол бас харж байна. Сая би бас тэр тодорхой хэмжээгээр хин чин зөрг сайдтай бол санал нэг байгаад байгаа. Ер нь одоо энэ бид нар энэ зарлагын урсгал за энэ одоо төсөв дээр одоо ачаалал би болгох тийм ээ одоо энэ талд энэ талаасаа гэхээсээ илүү өнөөдөр орлого одоо эдийн засгийн эргэлт талаасаа бол бас энэ асуудал дээр бол бас цогцоор дээрээс нь бас хариуцлагын тогтолцоо гэс тийм ээ одоо давхар ингэж цуг оруулж ирж байгаа энэ бол одоо бүрэн шинжилэл болох юм байсан болоо суур шинжилэл болох юм болоо гэдэг одоо асуудал байгаа юм аа. За сая одоо зөвхөн төсвийн тодтголоор л ингээд аваад үзэхэд жилдээ ойролцоогоор 1 их 80 төгрөгийн одоо татасыг нэмийн даатгалын санд одоо хийхээр болж байна гэж бол би ойлгож байгаа. Аа тэгээд яг энэ шинжлэлээр ер нь яг хэд болж байгаа вэ гэдгийг бол би бас асуумаар. Аа тэтгэр тэтгэмж энэ 20 оноос хойш ер нь тэтгэврийг бол 2 удаа бол нэмлээ. А тэтгэр нэмэгдсэн ч гэсэн ер нь бол одоо үнийн өсөлтийн энэ бол давж чадахгүй байна. Тэтгэрийн одоо энэ худалдан авалт бол чадвар бол маш муу байна. Тэгээд амжиргаандаа бол хүлцэхгүй байна гэсэн асуудал бол нийтлэг одоо ард иргэдийн хувьд бол маш шүүмжил дагуулж байгаа. Тэгээд иргэдийн зүгээс энэ тэтгэр хуримтлагддаг болох хэрэгтэй байна. Тэтгэр өвлөгддөг болох хэрэгтэй байна. Энэ инфляцийн одоо өсөлттэй уялддаг байх хэрэгтэй байна гэсэн тодорхой асуултууд дээр л маш их одоо хүлээлттэй байгаад байгаа асуудал байгаа. Тэгэхээр яг хизэнээс хідэн хуваар ингээ хуримтлуулж эхлэх юм бэ? Тэрийг тодорхой хэлмээр байна. За хідэнээс хизэнээс одоо хідэн хуваар хинт өвлөгддөг болох юм бэ? Энэ инфляцийн өсөлтийг тэтгэр дээр ер нь хэрхэн тооцож байгаа юм бэ? Яг энэ дээр одоо тодорхой тооцоолттой хариу авмаар байна. За дараагийн өөрчлөлттэй холбоотой одоо энэ төсөв дээр ирэх зардлын тооцооллыг асуумаар байна л да. Хуримтлал энэ өв хоёрт одоо шилжүүлэхээр дутагдсан одоо их ус үрийг хэрхэн ер нь яг яаж шийдэж байгаа юм бэ? Юу нэг одоо бид нар бас нэг асуудал дээр бас маш тодорхой анхаарлаа хандуулахгүй болохгүй юм байна. Болгон тая сайда та бас энэ дээр бас анхаарлаа хандуулаарай гэж би бас танаас хүсье. Энэ залуу үе одоо биднийг бас харж байгаа. Энэ ажиллах хүчний хувьд одоо манай залуу үе бол одоо энэ цонх үед ажиллаж байгаа. Одоо 10 жил үеийн хугацаач одоо хүрэхгүй одоо энэ хугацаанд бол алдагдах эрсдэл одоо үүсэж байгаа гэж бол одоо ойлгож байна. Тэгэхээр энэ хөдөлмөр эрхэлж байгаа одоо 10 хүн дутмын 10 хүн одоо 3 хүний тэтгэврийг одоо төлж байгаа. А энэ цонх үе дуусах үед бол 10 хүн 8 хүний тэтгэврийг одоо төлөх одоо ийм эрсдэл ойрхон байна. Тэгээ хөдөлмөрийн насны 1.2 сая хүний одоо ойролцоогоор 56% нь л өнөөдөр нийгмийн даатгалын шимтгэлд хамрагддгийм билээ шүү дээ. Тэгээ энийг одоо бүрэн шударга хүртээмжтэй болгох тал дээр та нар одоо хамрагдлын нүд нэмэгдүүлэх одоо ямар асуудал бодлого зохицуулт хийж байна. А өнөө хүртэл бол ер нь нийгмийн даатгалын одоо энэ хувь хэмжээг нэмэгдүүлэх замаар л одоо маш их одоо энэ төлж байгаа усууд дээр одоо ачаалл үүсгэх замаар одоо хийж ирж ирсэнийг бол хүмүүс маш их шүүмжилж байгаа. Энэ дээр бол анхаарал хандуулах хэрэгтэй. Өнөөдөр 200 гаруй мянган хүн бол ажилгүй байна Монгол улсад. А 2018 оны судалгааг ингээд аваад үзэхлээр 5 хүн дутмын 1 нь ажилтаа ядуу байсан байна. Одоо энэ бол бараг л одоо өнөөгийн нөхцөлөд 3 хүний 1 нь бол одоо ажилтаа ирнэ ядуу байх ийм одоо нөхцөл байдал руу орсон байх гэж би харагдаж байна. Тэгээ залуус ер нь ажил хийснээр одоо амьдралын асуудал шийдэгдэхгүй байна гэдэг асуудлыг л ярьж байгаа шүү дээ. Тийм ч учраас энэ хөдөлмөрийн үнэлэмж муу байхаар иргэд ер нь гадаад орныг зорж байгаа. Энэ дээр ямар бодлого зохицуулж байгаа юм бэ? Энэ ажиллах хүчин хөдөлмөрийн зах зээл дээр цогц бодлого одоо авч хэрэгжүүлэх, дээрээс нь хөдөлмөрийн үн цэнийг одоо бодитоор үнэлэх асуудал. Бид нар өнөөдөр зах зээлийн нийгэм рүү шилжсэн тэгээл одоо яриад байгаа боловч яг одоо өнгөрсөн төлөвлөрсөн төлөвлөгөөдөд одоо тий энэ нийгмийнхаа тогтолцоо нь. За бүр учрын януучин ажлын хэсгийн ахлагч асуулт. За өнөр болор гишүүний асуултанд хариулъя. Өнөр болор гишүүний хэлж байгаа олон саналуудтай бол бас санал туйлын нэг байна. Ер нь бол энэ удаа бид нар хуулийн энэ шинжилсэн найруулга дээр ажиллаж байгаа хугацаанд ч биш. Ер нь үе үеийн 1995 онд анх удаа энэ багц хууль маань хилцэгдэж батлагдах үед ч гэсэн тэр үеийн одоо ажлын хэсгийнхний тэр үед ажиллаж байсан хүмүүсийн гол асуудал ерөөсөө л энэ нийгмийн даатгалын шимтгэл, сангийн алдагдлгүй байх, орлого зарлагын тэнцлийг хэрхэн хангах вэ гэдэг энэ асуудал бол байсаар ирсэн. Ер нь бол хэлэхэд энэ нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээ бол бас дэлхийн дунджаар авч үзэхэд бол тийм бас өндөр биш. Энэ бол дундж хэмжээ, харьцангуй дундж хэмжээг бол барьж явдаг. За та шинжлэл сайн харагдахгүй байна гэж байна. Тогтолцоо маань бүрэн шинжлэгдэж байхад энийг шинжил гэж үзэхгүй бол одоо яг юуг бид нар шинжил гэж үзэх вэ?
Монгол улс өнөөдрийг хүртэл 30 жил хуваарлтын тогтолцоонд байсан. А өнөөдрөөс энэ хууль хэрэгэ батлагдвал бид нар хагас хуримтлын тогтолцоороо буюу нөгөө ив санаанд суурилсан ив санааны зарчмын маань суур зарчим айжм айжмаар өөрчлөгдөд ерөөсөө хувь хүн өөрийнхөө төлсөн шимтгэлийн хэмжээгээр л өөрийнхөө өмнө одоо хариуцлага хүлээдэг энэ одоо тисүр тогтолцоо руу шилжиж байгаа энэ бол үнэхээр суур том одоо реформ шинчиллээ гэж бол үзэх бүрэн үндслэлтэй гэж ингэж бол үзэж байна. А хоёр дахь энэ хуулийн том шинжил бол хувийн нэмэлт тэтгүүрийг бид нар анх удаа Монгол улсад анхдагч хууль гаргаж ирж энэ одоо хувийн байдлаар өөрийнхөө авж байгаа тэтгэвэр дээр хүсвэл нэмэлт тэтгүүрээ төлөөд өөрийнхөө ирээдүйн амьдралын суур баталгааг нэмж хангах энэ одоо тогтолцоо бүрэн одоо бий болох энэ анхдагч хууль бол өргөн баригдаж байна. А өнөөдөр бас аж ахуйн нэгжүүд боломжтой одоо том аж ахуйн нэгжүүд өөрийнхөө одоо компани ажилтны энэ амжилтын амжиргааны бас их ус үргийг дэмжиж энэ одоо бас үйл ажиллагааг хийжсэн ч гэсэн хууль эрхцөөн платформ нь бол байгаагүй ямар нэгэн эрсдэл үүсэх юм бол хуулийн өмнө хариуцлага хүлээх юм тогтолцоо бол байгаагүй. Тэгэхээр үүнийг бол хуульчилж өгж байгаагаараа энэ бол одоо эрс шинчлэл мөн гэж үзэх үндсэлтэй. За та сайн хэлж байна. Монгол улсад өнөөдөр нэг тэтгэвэр авагчийн тэтгэврийг одоо төлөх гэж 3 хүн ажиллаж байна гэж. За их статистик аваад үзэх юм бол 2.5 хүн гэж байгаа. Энэ одоо утгагүй хүн амын дундаж наслалт ингэж өсөж байгаа үед бол нэг за цаашлаад Япон улс шиг тийм ээ бүр ингэж өсөх хандлагатай байгаа. Ийм л учраас залуучууд нийгэмд энэ одоо хуваарлтын тогтолцоогоо болооч. Хувь хүн өөрийнхөө өмнө хариуцлага хүлээдэг. Төлсөн шимтгэлтэйгээ уялдуулад тэр одоо хэмжээгээрээ дэтгүр авдраг шударга тогтолцоо руугаа шилжээ гэж нэрийн дансны энэ одоо тогтолцоо руу болов шилжиж байгаа. Тэгэхээр нийгэмд одоо энэ хүсэн хүлээлттэй мөн одоо энэ ойлголтын ив санааны зарчим гэдгийг бол бас олон хүн зөвшөөрөхгүй байна. Энэ зарчимдтай уялдаж орж ирсэн хуулийн бас заалтуудыг ч гэсэн ард иргэд олон нийт дэмжихгүй юм заалтууд бас олон байна гэдгийг тань тайлбарлаж хэлээ. За энэ хөдөлмөр нийгмийн хамгаалалт хүний нөөцийн бодлого одоо хэрхэн цаашаа авч явах талаар булган тийа сайд хариуллаад за тооцоолттой холбоотой 1-2 асуултан дээр манай Ихшиг баяр дарга гүцээгэд хариулъя. За хурл бодрын булган туяасаа хариулна. За ив санааны зарчим дээр нэг ийм л асуудал үүсэт байна. Хэрвээ улс төрчид дүүрсэнөө улс төр дагсан шийдвэрүүд гаргахгүй байсан бол энэ сан асуудалгүй байх бас. 2012 онд тэтгэврийн шимтгэлийг нөхөж төлөх тухай хуулиар 608,000 орчим хүмүүс нөхөж төлөөд 38 орчим тухай төрөм төгөргийг төвлөрүүлсэн. Түүнээс хойш 1.5 бараг 2 их найд төгөрөг зарлагдсан байна. Үүнээс одоо нөхөн төлсөн хүмүүсийн бараг 70 тэтгэвэр авч эхэлсэн гэсэн. За 2015 онд эдийн засгийн өршөөлийн тухай хуулиар мөн адилхан нөхөн төлөөл дараа нь ингээл авчиж байгаа. За мөн малчны нийгмийн татлын шимтгэлийг нөхөж төлөх тухай хуулийг 2 жил дараалан хэрэгжүүлсэн. За мөн тэтгэврт гарах насыг наашлуулсан гэдээ ингээд нөгөө энэ сан руугаа нийтдээ 11 удаагийн шийдвэрээр нийтдээ 5 их найд орчим төгрөгний зарлагыг энэ сангаас одоо нөгөө ямар нэгэн хөнгөлтэй нөхцөл мөхцөллөөр байдлаар ингээд гаргаад байгаа. Тэгэхээр дундын юм гэдэг бол дундын л байгаад байна гэдэг өнөөдөр нийгмийн татлын шимтгэл төлж байгаа юмс бухимдаад байгаа байхгүй. Бид нар энэ бүх шийдвэрүүдийг зарим нь бол хүлэмжшүүрэхгүй байхад яагаад нийгмийн татлын шимтгэл төлж байгаа би энэ бүх одоо зарим нэг улс төрсэн шийдвэрүүдийг санхүүжүүлэх болчихоо гэж яриад байгаа. Одоо 2040 оноос бүрэн хуримтлалын тогтолцоо руу шилжгээр 7 жил 5 жил ч чухал биш болно. Би өөрөө хичнээн их нийгмийн татлын шимтгэл, тэтгэврийн шимтгэл миний нэрийн дансан дээр бичигдэж, нөгөөх нь мөнгөжж байс байгаа. Би тэрүүнийг л актуар тооцоогоор тооцоол, би тэрүүнийг л тэтгэвэр хэлбэрээр авна. Өндөр төлөх юм бол өндөр авна, олон жил төлөх юм бол их авна. Ийм л тогтолцоороо бид нар юу явж гинэ гэсэн. Яг одоо ийм байдлаар яваад одоо энэ нүндэр энэ хуулийн дээр жишээлбэл жил болгон итгэлцүүрийг бид нар шинчлэн батлна. За жил болгон нийгмийн одоо инфляцтай уялдуулж тэтгэврийг нэмэгдүүлнэ гэдэг энэ улс төр дагсан шийдвэр биш, хууль дагсан хуулийн дагуу жил болгон болдог болчих юм бол энэ тэтгэврийн тогтолцоо гэдэг асуудал маань улс төрчсөн ийм л одоо тогтолцооноос бид нар гарах ёстой л гэж л үзээд байгаа. Тэгэхээр энэ бол магадгүй энэ удаагийн хуулийн хамгийн том шинжилгээ нэг байгаа болов уу гэж харж байгаа. За мэдээ зардал талдаа бол ачаалттай зүйлүүд байгаа төсөв дээр. Гэтэл яг өнөөдөр бол манай тэтгэврийн сан, нийгмийн татлын шимтгэлийн сан бол эргэж төлөөд за эргэж гараад за дээрээс нь төрөөс хариуцдаг нийгмийн татлын шимтгэлийг нь хариуцдаг одоо иргэдийн шимтгэлийг төлөөл энэ хоёрын дундаас одоохор бол нэг баланстай л явж байгаа. А гэтээ эсвэл бид нар энэ зарлагаа бууруулах энэ том арга хэмжээнүүдийг бусад хуйлуудаар авах хэрэгтэй юм ли? Бусад хуйлуудаар. Одоо энэ хуйлыг дагуулад нэлээд олон хуйлууд орж ирэхэд жишээлбэл дуртай дургу байгаа салбарын хэмжээл зөндөө байгаа. Тэгэхээр үүнтэй адилхан бид нар зарлагаа эсвэл огцон бууруулах
орлогоо эсвэл огцом нэмэгдүүлэхэд арга хэмжээг авах ёстой. Тэгэхээр орлогоо нэмэгдүүлнэ гэхээр эсвэл нийгмийн дадлын шимтгэлийнх нь нэмнэ. Эсвэл хүмүүсийн цалин огцом нэмэгдэнэ. Эсвэл хөдөлмөр ихэж нийгмийн дадлын шимтгэл төлж байгаа хүмүүсийн тоо өнөөдөр огцом нэмэгдэх ёстой байхгүй. Цалин нэмэгдэнэ, шимтгэл нэмэгдэнэ, эсвэл хөдөлмөр ихэж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэнэ. Энэ гурвыг нэмэгдэхгүй л гуруула болоод нэмэгдэхгүй л бол гэхдээ Монгол улс хүн ам бас харцсангуй залуу хүн амтай улс энэ бол ингээд хэрэв зөв бодлого бариад явах юм бол нэмэгдэх боломжтой. За цалин бол бид нэр эдийн засаг одоо зах зээлийн эдийн засаг чөлөөт эдийн засагт шилжсэн улсад хөдөлмөр нийгмийн хамгааллын яамч гэх юм уу цэн газар шууд тогтоох боломжгүй. Бид нар төрийн албан ахшигтын цалин л тогтоох боломжтой. За энэ нь бол төсвийнхаа орлоготой уялдуулаад тогтоодог. Сайн манай төрийн албан ахшигтын цалин нэг одоо дунджаар 40 гаруй хувиар бол нэмэгдсэн. Тэгэхээр энэ бол бид нар ингээд төсвийнхаа орлоготой уялдуулаад за энэ ингээд Монгол улсын эдийн засаг хөгжих юм бол тэлх юм бол хувийн өвшилч гэсэндээ бидрээс 20 гаруй хувиар төрийн албан ахшигтаас бол 20 гаруй хувиар илүү хувийн өвшлийн дундад цалин явдаг байж байгаа. За. За.